За таны хувьд цаг манайх open суурлын 1-р үйлөлийн 3 дугаар анги давтаа борилцгоо. Өнөөдөр за энэ ангираа хэдүүлээ Ghost Train гээд сүнстэй галтэр гээд бас жижиг хэмжээний аимшиг тоглоомыг тоглох гэж байна. За энэ Chila's Art гээд нэг аимшигын бас юм цуврал тоглоом хийдэг нөхдүүдийн тоглоом юм бэлээ дээ. Нилээн олон тоглоомтой юм бэлээ. Арчаад би нэг 5-6 хин лав авсан. Арийн гайгүй энэ илүү өөртөд гэж хүмүүсийн одоо юу өгсөн тоглоомнуудыг нь сонгож авсан байгаа. За тэгээд хэдүүлээ сүнстэй галтэргийн суудцаа. Манай одоо манай галтэргүүд угаасаа сүнстэй л тээ. Ямар ч анги. 7 сарын 24 юм уу те? Action mouse 2 option tab. Tab-аар inventory те. Зөө. Япон дэс. Япон газар л юм байна л дээ те. Японы аим шиг кинонууд ч наа баа байхд бол новш байсан л та ямар. Зөв байлаар байсан. Дээ. Галтэрийн суу хүртэл жоон цаг байгаа юм байна. Жоох тайм татдаг, ганц тайм татдаг ч юм билүү дээ. Зээ тэгээд нэг энд өдрийн нэг энэ цагаар бас гиз ходоод нөгддгөө л хин. Зээ тэгвэл нэг тайм татсан гэ нэг 0 орё доо. За хайлга авахгүй. Хаши энэ чойчилсан юм уу? Хаши хүнтэй багтай. 0 орох уу? Орё л доо очоод. Сайн гүйлэх хэрэгтэй шүү дээ энэ ч одоо. Галт тэргийн дотор байс урч явсаас одоо гаргацсан дэр үстэ. 1 2 3 хамтдаа дүүлцгээе. Аа нэг 40 литр усаар татаа ичлээ өрхөн. Энэ яаж итл ёо? Ямар амар юм бэ те? Бүр зүгээр ингэж амар харагдсан бэлтэ тааж ах шиг. Япон бэлтэй гэж цаанаа л өөр юм да. Энэ нэг уух юм авчи. Хоолоо усны жоохон аргатай юм байна гэлөө. За одоо Японд яваа шүү дээ. Тэгэхээр нэг тамхи татгцыг байх л учиртай. За тамхи байна. Зүгээр. Огт татгүй дээ. Одоо үр хийх юм байх тустай. Галтер ер хийх хүлэн дээ. Чар зураас яар цогс гэдэг үлээ тээ галтер ярьж хаад. Тустай дуртай суудаг суудл нь байдаг нэ тэндээ суунг гинэ. Булангийн одоо хоёр дахь одоо энэ суудал суух дуртай гинэ. Аригатоо кэзай машта. Наа нэ өөр хүн бас галтэрийн суугаал юм байна. Охо. Хоёр дахь галтэрэгний булангийн суудалд манай суух дуртай юм байна. Сайн л хин. Бас одоо галтэрэгэн түү юу ялаа вэ? Тэйлэч саних одоо ямар том ялаа вэ? Сая бидний буух хөстөө зогсоол төр зогссонгүй гэж штэ. Эсвэл би зүгээр төсөөлөд байгаа юм болоо. За хүнээс очиж асууя та. Буудал өмрөө явчих шиг болох юм. Тэгээ юу гэсэн хэрэг тийм би хэрсэн гинэ. Тэ юу ч хийцэнгүй л юм цай. Тэ би буух хэрэгтэй шүү дээ. Одоо хэлгүй явах юм харин такси авах хэрэгтэй шүү дээ. Би одоо кондуктортай нэг шилжсэн болов уу гинэ. За нийлүү цагаар ажиллаж тарах хараас ядарсан юм хэрэгтэй гинэ. Нүднээс хэлчих харагдаж байна.
За таанд ингэ суудаж би кондуктортой ингэ ярилцаад ирэх юм. За кондуктор нь хаана идэв юм тэгээд. Бидний ирсэн зүгт бол кондуктор байгаагүй үү тийм. Да тэр юм шиг байна тийм. Энд гэхдээ кондуктор биш л байんだ. Да. Уруу цухтаасан, яаж цухтаасан бэ гээ. Аа, энэ ялаа юу? Яарч өвнө та холдчих болохгүй юу гэсэн. Цухтаачлаа л гээд энэ тэр ялаанууд бай. Мэний дийлжээ сонсохгүй байх шиг байна да. Хүсээд байгаа зүйлийг нөх хэрэгтэй юм шиг байна. Хай шим 3 ширхэг ялаа өрч өгөх юм энд одоо. Уу солиорч юм би. Аа уулгач юм ялгаа. Гүн ч одоо хүн тусаргуу тусаргуу гэхэд зугатаас ялаа болоо гин. Тийм байна. Хоёр нэг хоёр ялаа барьж явж гин гээд нэг ялгаа ундгаа өргөцсөн юм байна. Гарт нэг удаа тэ нэг ялаа багтд юм уу? Сайн байна уу? Тэнд юугаар тусдгаа ялх юм. Дараа ч одоо зогсоол дээр одоо галтэргийн зогсоод өгөөч ээ. Өмнөх зогсоол дээр та зогсоо мартаад явжлаа л явжлаа штэ гэсэн. Өө тийм үү л юм. За уучлаарай хэлхийн. За ингэ өндөрл учруулсан дуучлаарай маштраа. Ингээ холбоо тогтоох мохтоох одоо ингэ мэдээлэл үлдэн юм үлдэн үл хин. За. За энэ галтэрэгний компанид гомдол гарах одоо чадал алгаа. Нэг сүртэй юм байгааг бах уу. За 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 энэ удаа зүгээр өнгөрөөч ёол. Маргааш ажил мэжилдэл л орхоо үдээ. 7 сарын 25 аа. Заг өнөөдөр хэд зүгээр л бас ээлжид нэг л өдөр орой болгонд л нэг ийм циклт хийх юм шиг л байна шүү дээ тий. Онтой галтэрэг юм тийм шүү дээ. Үнстэй галтэрэг гэсэн уулна. Бас дахиад одоо өчтөр ялаа төлөвсөн. Өнөөдөр одоо юу түүх юм бол таа. Үй. Нөгөө хүч дахиад энд байна. Юурнад одоо бас байнга энд таарад байдгийн гинэ. Түүнтэй ярилцах хэрэгтэй юм болов уу гинэ. Сүнс нь энэ юм биш үү? Йоо цаамаа нэг сайн амар найтайсан. Энд их сүнс байна да. Сайн уу гинэ. За ерөнхийд бол угнал банаг байх зүг үнхий юм ярих хүн ярьдаг юм. Тэгвэл битүүрийн дуудах тийм хаал хаагаад байгаа. Мөс бол юу нэг байх талсаар байх болсон махаа. Өнгөрсөн шөнө одоо сүнд бос ядлаа одоо ингэ тусан баялаж хэлэх тахаа. Өнгөрсөн шөнө одоо ихтэй аялал хийсэн гэсэн чи өөд. Зэ. Яа. Тэр хийрэх цаг нь одоо юм хүн нэг юм шиний зэрэгс одоо амжилттай асуулын хэрэг ярилдах одоо шаардлах байхаа махаа л гин хэцүү байсан байсан л гин нэрэ тэрхүү ахаа л гин өвшүүр гин хин яг яриад байгаа мэддэггүй юм тий. Та намайг одоо айгүй олоод таарсан байлгүй дээ л гэдэг чинь. Би өөр хэдэн өдрийн хин үед дан галтрын сууж авдаг юм аа л гин. Оо тийм юм бол гин. Яа эмхтэй ярьж гин хэрэгтэй ярьж гин гэж жоохон ялгаад өгөхгүй. Тэгээ зарим ярээн хэлж байгаа биш дотор бодоод байна л да. Тэгээ хэн ч бодоод байгаа юм. Хөө юу бацаан бэ?
Бицэн энэ жоохон охинд юу ч яна ч охин хөтөс юм уу? Шууд галтэргийн жоохон хөт ингэж явдаж болохгүй шээ. Ааваг юм уу? Би аав чинь биш ээ. Тэмэт шал өөр харагч ийн ойлгийн. Дуу бодо хуртай аварга буцааж яваа гэсэн. Ааваг хаана байгааг мэдэхгүй байна гинэ. Тото аварга буцааж олохоос айгаад байна гинэ. Хамч яваад манай аавыг олоодөг байж хэлгийн. Тэгээ хүүхдийг яаж удаа ганцаараа ингээд ингэ төрч махт нь ингээд орхихов дээ. Сонголтгүй л болт. Явж аав чи болъё л. Энд хэлэх нэг юм байна гинэ. Юу юм бэ гэсэн. Аага ямар царайтай би мартцсан байна. Яаж тийм юм байдгийн. За дунд насны залуу шиг л харагддаг баг. Хэл таныг би аавыгаа гэж бодсон юм аа. Тэгээд аав шиг харагдсан. Аав нэж матгүйс хүмүүст хэлэх юм ярьдаг юм байл л дээ. За. Ивүү гараа байна уу юм аа. Дунд насны жил насны залуу. Энэ биш үү? Шоо өстөр уушлараа. Тань охны таних ус юу гэнэ л хин мэдэхгүй л гэж байна. Энэ охны таних уу гэсэн мэдэхгүй л гэнэ. Энэ охны таних уу мэд танихгүй л гэж байна. Чааг аавна гэж утсан шүү дээ гэсэн. Танаа мөн үү? Танихгүй л гэж наатай битгий юм яриад байгаа нэ. Аавд галт хэрэг байхгүй шүү дээ л гэнэ. Аав нь одоо энэ ганцаараа гин орхиод явчихсан байх та гэсэн. Гүүг яваад өглөө хөөе. Яаж нэг цагдаа янзар бараад болч үгүй дээ хэвлээ. Тэр нь онгоодгүй айлхан онгоолоход орж өгш шиг болох юм. Аа би чи олчлоо. Хэч чо? Баярд гараад ирсэн байна. Нуу хуу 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 бүгд тэрэл олчих. Яа, энэ новшин шаг дуутай юм дэ. Эх яав нуу тий тааснаас унаад ороод ирчих юм уу? Миний боох хуудлаа нэ л хин. Саяних юу яасан болоо л хин. Тэргээ стрессэн бодлоо л хин. Тэр заримдаа одоо бодит байдал зүйтэй ялгаж чадахгүй нэг нэ. Чи. Дахиад 7 сарын 26. Юу я та агаарч үлдчих юм уу? За, хоёр дахь богоны булангийн суудалд бидний дуртай суудаал те. За, нөгөө хүүхэн ч юм бол айлг. Өнөө шөнө галт тэрийн төв цуугааг үлэн. Юуд юу тавьчихин? Аяртхаар юу ч харлаа түр юу ч харагдахгүй нэг гурван юм хаарууд нь бүтэгээ тавьчихсан байх юм. Юу вэ хүүхд юм уу? Энэ гэр сүудэр бол үнэхээр баасан юм шүү энэ тоглоомны. Ий шиг авч болохгүй юм. Яг ерөөсөө энэ би нэгдэх боо энэ бого хоёрдох богоны энэ булангийн суудлыг дуртай суудлаа болголоо. Хүүхдүүд юм шиг байх юм. Я галтрын тог тасарсан. Галтрын нийл юм болохгүй болсон байна. Цагт болж шүний 2 болж байна гинэ. Зөв чи одоо цаг маг нь бүр зүрцэн явсан биз дээ.
Шин кондуктортойгоо ярилцсан яах гээ. Зүйлээ чим бүр зүйлхнийл яваад байгаа юм шиг эсвэл дахиад зүүдэлж байгаа. Хөрхэн дэлгэх галтэргийн доороо суугаад унтаал зүүдлээд яадаг л нэг. Чит очоод хөөе. Кондуктор ялх цоочд байх шиг байна. Өөт чоочтой шүү дээ. Одоо тий яах юм? Цаа талт ногоон бахтай. Өнөөхийн гэлнүүд ясц юу харагдт юм тий. Үй, юу юм хэвтэй вэ? Гайхалтай шүү дээ. Чор нэг нүр өнгөрөхөөр нь юу болоод байна вэ гин? Энэ галт хэрэг нэг сонин бодлоо сонин ажилт байгаа гэдэг ингээд анзаарахгүй байноу гэсэн. Кондуктор өрөө орох гэж болсон ч байна. Хайлгын цоочтой шүү дээ хэлхийн. Тэг ийм байж байгаа та яа чим тайм байж чадаад байна л гэсэн. Юу чи юм юу сонссон юм бэ гэнэ? Юу нэ гэсэн. За ингээд байгалийн одоо тийм хоолоо болоо сонсчоод тохиолдол чинь би чамд тусалж чадна гинэ. Одоо хамгийн хүнд хэцүү цагт тийм сонсвол Энэ ордер үгүй шүү юу хэр тийм what you чи юу сонсож чинь гинэ. Сүмийн хоох сонслоо. Зүв үү? Дараалал нь юу шүү кабиныхаа тоогоор юм бэ? Нихт дэр нь зарцаа. Голионы чимээ. Хоёр дахь купе дотор. Хоохны дуу. Чи гурав дахьт нь. Summer festival юм уу? А за энэ талаас чи яг дараалалтай байгаа юм шүү. А одоо ой сонсогдож байна шүү дээ. За ойлгосон. Зээ. За чамаг одоо нөгөө ертөнц чамаг үнэхээр хаалаануудыг сонсч ийн гэдгийг чинь хэллээ гинэ. За наа нөгөө ертөнц наа тусламж туслагчийг дуудахыг зөвшөөрлөө гинэ. Удахгүй туслагч хүрээд ирнэ хэлхийн. Туслагчтай ярьж байгаа хооронд галтэрэг одоо зогсох ёстой байл юм. За. Болцсон уу? Энэ туслагч чи ирсэн юм уу? Ямар юм байдгийг юм? Кондуктор юм уу тийч энэ? Энэ юу хай авчтай ярьсан юм уу? Миний хүүхдүүд юм гин. Би одоо мууран дуртай хүн шүү л гин. Аа. Суугаад явж болохгүй тий. За кондуктор руугаа л явъя да хэдүүлээ. Нөгөөд чи гэсэн нөө гэсэн чи энэ тийч гэсэн миний хүүхд гинэ. Аа хэм итгэв.
Туслагч нь энэ юм багтай. Та туслагч өгс юу солиод байгаа юм чи гээ. Үлгэр би таныг мэдхийн байж тайлх юм. Манай ихсүр айх нүг асуу 10 жил тогтнаад асуудал үүсгэж идэг нөхдүүдийн нэг нь чи байж тайлх юм. Чиш өөрчлөгдөг байх шивтэй хэлх юм. Ноён шимээ зүгт энэ үнэ манай багш байсан юм шиг 10 жил юм. Наа одоо сургуулиас гарахаа гараад одоо ингэдэ унд мунах чадах одоо аварсан хүн гинэ. Тэр байгаагүй байсан бол би одоо компанид ийм ажил хийж чадахгүй байх байсан л хин. Та яагаад орой болчихд яагаад тийм явж байгаа юм бэ? Ноён шизом ягсан. А миний дээр орой болохоор галтэргийн сууж явах нь орон дээр хосоо шүнд галтэргээр явах миний хобби юм бах уу? Айгу хачаа амт юм байсан хээрэл ах шивтэй л хин. За. Энэ галтэрийг тий зосхгүй хитэн цаг одоо явж байгаа штэ гэдгийгсэн. Энэ галтэрийг бид зосхгүй байх гэж айж ин гинэ. Миний хийж чадах зүйл байгаа юу гэсэн. Аа ойлгож байна уу? Сайн сонсооч яалаа. За галтэрэг одоо дөө хамгийн эцсийн эцтэй эцсийн буудал ч юм уу тийс өсвөл дээр очихос юм чи галтэрэгс буух хэрэгтэй л хин. Миний одоо очих газар одоо ингэ төгсгөлт байгаа надад тэтгэрэл хэлэх юм. Чи тэнд очих одоо хүсэхгүй. За бууж болох гурван зогсоолго байгаа гинэ. Чи одоо зөвийн сонгох хэрэгтэй шүү л хин. Зогсоол болгон дээр одоо ингэ нэг чи төгчм тоололт юм байна. За home station дээр сонсон одоо нөгөө галтэрийн яг бидний суусан буудлын дээр сонсон чимээ байгаа сте. Тэр чимээ сонсогдсон буудлын дээр чи буух хэрэгтэй шүү гинэ. Уггүй бол би чамд одоо ингэ тусалж чадахгүй шүү л хин. Тэгээ болгоомжтой гараа залуу нэг энэ хайшин би үхсэн тэгээд энэ хайшин галтэрийн мэрэгэнд явааддах юм уу? Зэ. Яг хэлтэрэгний буудлын ямар ч юмс осоо санахгүй л юм л тэ. Энэ мөн үү? Энэ яг ямар ч юм явсан юм бэ? Тэр хэлтэрэгний буудлын дээр энэ гэхдээ мөн юм шиг байна буулаа. Цубочоворооч. 8 сарын 6-ын хин. Тэрнийс усаа тэгэхэр зүв сонс юм яг нэг тиймэрхүү чимээ ах шүү хэлсэн. Карт ч ууш болохгүй л энэ сонил юм даа л хин. Өчтөр л ажиллаж исэн юм даа. Наавг зүгээр оруулах болох уу гэсэн. Би галт тэрнээс оцормоо нөгс. За түр хүлээгээрэй гинэ. Карч ажиллах бол битээ орох гэдэг хэлгийн. Заспар удалж авсан дээр хэлгийн. Шинэ карт авах уу дуусчулж чадах уу гэсэн. Чадахгүй гинэ. Өдрийн цагаар шинэ карт авах боломжтой гинэ. Одоо бол ус чадахгүй л юм. Тэгээд тасалбар хаанаас авдаг юм? Чи зардыг юм уу тасалбар? Ээ шин би гэрл нь утраа тасарах болж болоод байгаа юм яагаад байгаа юм. За нэг тасалбар авсан. Эсвэл орхсон байлаатай. Би чи урчаа шатар шууд доош алхахыг буучлаа. Нөгөө нөхөр чинь байхгүй болчих. Буруу бууц юм бахтай. За та на гэрэл танилцчихна гэдэг чи нааша ирнэ л гэсэн үг дээ. Нэг юм нэг хүүх юм уу та. Буруу бууц юм байна уу хэлвүлээ. Явах газаргүй л боллоо доо.
буруу л бууцсан юм байна л даа. Заа, савдаг дээрээ суугаад явгаас. Тоглож байгаа л гэдэл дахиад зогслоо авчлаа шүү дээ. Одоо хүчтэй байгаа бүр болилоо л. Ийм өмх юм кондуктор л шууд яаж вчвэл хаалхын үдэл орё хэдүүлээ. Барьж аваад заан тал буцаад ухрааж яв гэж хэлсэн. Энийхээ шаардлага тавина. Хүнч жолоочгүй явчих штеп. Яаж тэргийж одоод гэж оролдох вэ? Одоо оролдохоос өөр яа их вэ? Одоо осолтоо л өгч байгаа юм байна шүү дээ. Тэгвэл хэдүүлээ. Юугаа мэддэг гэж хэсэн. За, юундэш таарсан галтэрийг хариу үзүүлэхгүй байна. Нэг дүлхүүрийн нүх байна. Ажлуулахын тулд дүлхүүр өрт. Дүлхүүрчгүй галтэрийг явуум уу? Яарч болохгүй. Түлхүүр аваад орж ирэх хэрэгтэй юм байл та тий. За, эцсийн бодол дээр ирсэн ирсэн. Сэй хүн дээрч уу даа. Аль тэрийг устаа олчих. What the fuck? Галтэрний цонхоор галтэрний дотор харагддаг юм. Тий. Тэгвэл түлхүүр харагдана уу? Энэ юу юм? Аа, нөөний гівлээ цаасан цэцэг байна тий. Нөгөөдгч юм байна. Дандаа л өдөртэй таарч исэн нөхдүүд үү? Хайг байна. Миний тэт сануулад л ах шиг байна да. Манай багш нэг юм дохиж хэлээд л байна да. Шил зөвч гинэ гэдэг чинь. Тайгийн ч одоо яг яах хэвстэй мэддэггүй. Оо, плейс кэн гэнэ. За, тайгийн тавьсан тавьсан. За, тэгсэн чим. За, тавьж бол болтгүй юм энэ тэгвэл. За, энэ харалтай алтай салнуудын тавих юм байна л да. Оо, нүгөө хүн чинь дэнэ тээ. Эхтэй залуу. Энтэй бол тааралтай бол тээ. За, булсан уу? Тэний гацралны юм дугуурлаа тээ. Тэний хөнгөсөн дуу найлаа болчих тоо. Yeah.
дөтгүр. Галерейний дөтгүр. За нэг юм бариулсан сая. Хөдөлөд ихтэй тэрийг хаач чадсан гэлтэй. Исараги. Энэ ла манай буудлаа биш ээ. Энд хүн зогсож ашиглаж байсан юм даа. Араб болон 100 yen-ийн зоос хэрэгтэй гэдгийг. Араб болон 50 yen-ийн зоос байна гинэ. Ганцхан боломж байгаа юм байна. Энэ рүү залхах байл гэж цагдааруу залгаад ямар ч нэмэр байхгүй байх. Бо хамтран ажиллах шруугаа залгаад өдөө юу гэх юм бэ? Тэр хутлаа нэг ажил босс руу залгаад бол найс руу залгасан л яри дээр юм болов эсвэл галтгарны компани руу залгах уу? Зээ. За усагийн стейшний одоо сүүлчийн галтгарын бизнес бисээ юу руу залгах юм? Найс руу залгах байстай. Галтгарны компани уцаа авах юм. Манай үйлчлэгийг сонгосод баярлалаа. Тэ юм аа алах болохстой гэсэн чи үгүй ээлхийн. Галтэрэг зогсох хөстөд бодол дээр зогсоогүй ээлхийн. Үг нь бол тэр бодол төр буух хөстөд хэсэг зовуулцул сонсоход харамсалтай байна. Би одоо өөрөө хаана байгаа мэдэхгүй нэг гэлгүй барь нэгс наваг уушраа ээлхийн. Ямар одоо галтэрэгний стейшн дээр байгаа юм бэ? Кисагари гэдэг газар дээр байна гэсэн. Тэр түр зур хүлээрэй гинэ. Тэ шууд хариул чинь гинэ. Уушраа гинэ. Тийм кисагари гэдэг нэртэй бодол олсонгүй гинэ. Гэ нэр нь тэгэл битсэн байсан шүү дээ. Тэгэл уцан тасарчлаа. Бараг тасарч юм. За ийм стейшн байдгүй гэдэг яг хэтгэлтэй нь өгсөн. Би Кисагари дээр одоо байад шүү дээ. Эргэлзэх хүцүүл алгаа гэсэн. За энэ галтэрний бодлогын нэг одоо уцаар тоолчин гэж бодсон бололтой тэгэлгүй. За өшөө залгах боо мөнгө авахгүй залгах боломжгүй. За одоо залгахаас өөр арга алгатай л юм. Юурса уцаар залгаад хинлүү залгсан ч үгүйсээ тий авралгүй л байсан тоо л таа. Тий. Стейшн дотроо төөрсөн гинэ. Цэ. Ингээд хэлүүлээд тэр мэлтгэр юм болж юм даа гэж. Цэ. За тэгээд манайхан энэ удаагийн ангит хамт байсан бүгд баярлалаа тэгээд. Энэ яг зүгээр жоон сонирхолтой л болгоос биш. Нэг тийм айхтар амар тулан бол байсангүй. Амар зүйл гэвэл ялаа л байлаа. За тэгээд дараа ч ингээд эргээд уулзъя да. Бай.